За мөн өнөөдөр нээлтээ хийсэн сургуулиудаас Санхүү эдийн засгийн их сургуулийн зүгээс нээлтийн хүрээндээ Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдлаар эрдэмтэн багш нар илтгэл тавьж үнэлэлт дүгнэлтээ танилцуулж цаашдын эдийн засгийн төлөв байдалд тодорхойлолт дэвшүүлсэн нь онцлог боллоо. За тухайлбал Монгол улсын гавьяат эдийн засагч Даваадоржийн илтгэлд Монголын эдийн засгийг зөв голдролд оруулахын тулд дундаж давхаргынхны тоог нэмэгдүүлэх шаардлага байгааг онцолсон юм а. Мөн том төсвтэй төрөөс татгалзах нь зүйтэй гэдгийг онцолж ирэх онд бондын үр төлбөрүүд нэхэгдэх үед Монгол улсын эдийн засаг одоогийнхоосоо ч хүнд байдалд орох эрсдэлтэйг сануулж байсан юм а. Тэгээ энэ жилийн нэг онцлог гэх юм бол ер нь бол боловсрол гэдэг рүү бол дэлхийн нийтээр Монгол улс тэр чигээрээ иргэн бүхэн анхаарч байгаа ийм цаг үе. Бидний амьдрал, хувь хүний, байгууллагын, улс орны амьдрал бол яаж боловсрсон хүмүүс байна уу гэдгээс хамаардаг нь тодорхой болчихлоо. Тийм учраас бид нар энэ хичээлийн жилээс эхлээд ер нь багш оюутны хөдөлмөрийг хамтд нь үнэлэх, дүгнэх ийм одоо цоо шинэ зарчмыг нэвтрүүлж байгаагаа танилцууллаа. Хоёрдугаарт нь нөгөө нэг лекц, хүндэтгэлийн лекцийн нэг онцлог маань хүн төрөлхтний ирээдүйн нь юу руу чиглээд байна уу гэдгийг. Тэгэхээр зэрэг ийм мэдээллийг өгч байж оюутнууд өнөөдрөөс эхлээд оюутан болвол мэргэжлээ сонгохдоо өнгөрснөө биш, өнөөдрийг биш, ирээдүйг бодож үргэлж суралцж явах ёстой. За их сургуулиуд гэдэг залуу хойч үеийнхнийг бэлтгэхээс гадна төр засагтаа мэргэжлийн зөвлөгч нь байх учиртай. За энэ хүрээнд санхүү эдийн засгийн их сургуулийн хувьд хичээлийн шинэ жилийн нээлтийн арга хэмжээг илүү үр дүнтэй байдлаар зохион байгуулж Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал цаашд хэрэгжүүлэв зохих бодлогын асуудлаар эрдэмтэн багш нар байр сууриа илэрхийлсэн нь өнөөдрийн нэг онцлог үйл явдал болсон юм а.